тасралтгүй урсгалыг танд хүргэж байна. Eagle News Social үйл явдлыг хэрхэн өрнөж байна? Тэр бүхнийг хамт мэдээлэл. Хамт аваад баярлалаа үзэгчтэй. Үзэгч та бүхнийг зочинтой уулзуулах цаг болсон байна. Тэр Монгол шуудан компани 34% олон нийтэд нээлттэй арилжахаар хувьчлахаар болоод байгаа. За энэтэй холбогдуулаад Монгол шуудан компани хувьчлалын за яг андеррайтераар нь ажиллаж байгаа Гаул юуны цаасны компани хөрөнгө оруулалтын шинжээч мөнх эрдэнэ манай студид урилгаар хүрэлцэн ирлээ. Өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Монгол шуудан компани 34% хувьчлах гэж байна. За онцлог нь бол нэг олон нийтийн оролцоотой болох гэж байгаагаар онцлогтой. Энийг ер нь иргэд яг ямар боломж гэж харах нь зөв бэ? Уул нь бол одоо 1990 оноос хойш иргэн болгонд одоо компани эзэн болох, өмчийн эзэн болох, бизнесийн эзэн болох боломж бол нэгдэж ирсэн л дээ. Уул нь. Тэрийг бол бид нар 90 оны өмч хувьчлалаар бол мэддэг. Харамсалтай нь манай иргэд маань өөрөө тухайн үед одоо мэдээллийн дутмаг байдал. За дээрэс нь нөгөө талдаа тэр зах зээлийн орчны мэдлэгийн талаарх дутмаг байдал. Бид ийм асуудлуудаас болоод өнөөдрийн хүртэл хөрөнгө оруулагчид болж чадаагүй байгаа. Тэгэхээр тэр үед явж исэн хувьчлал маань 475 компани хувьчлаад ягаан зэрэг тасалбар гэдэг ингээд хувьчлаад яваад өнгөрсөн. Тэрнээс хойш одоо төрийн өмчийг яг олон нийтэд ингэж зориулж хувьчилж байгаа. Ингэж хувьчлахдаа маш хууль эрх зүйн орчин сайжирсан байгаа. Хүмүүсийн мэдээлэл, мэдлэг бас харьцангуй сайжирсан байгаа. Зах зээлийн нийгмийн эдийн засгийн одоо зах зээлийг ойлгодог ийм төвшөнд хүрсэн байгаа. Дээрээс нь одоо хэвлэл мэдээллийн салбар, мэдээллийн урсгалын хурдыг маш хурдан болгодог болсон. Ийм нөхцөлд ийм одоо эрэг таатай орчинд хувьчилж байгаа анхны хувьчлал болж байна л доо. Тэгэхээр нийтдээ 9 компани бол төрийн өмчт компани хөрөнгөний бишээр дамжиж хувьчлагдана. Энэний хамгийн их нь бол одоо энэ компани хувьчлалаар эхэлж байна л доо. За олон нийт худалдаж авахын тулд энэ юу ямар компани гэдгийг сайн мэдэх хэрэгтэй болж таарна тийм ээ. Шуудан харилцаа холбоондоо бол за бараг 90 гаруй хувийг нийцэлж байгаа ийм том компани байгаа. Тэгээ сүүлийн 5 жилийнхэн тайлан гарах юм бол ашигтай ажилласан гэж бас өөрөө бас манай мэдээний өрөөнд холбогдож байхдаа хэлжсэн. Тэгэхээр энэ компани талаар одоо хэлээч цаашдаа ихэр одоо ямар компани хувьцааг худалдаж авах сонирхолтой байна гэж болов уу? За ер нь бол одоо бүр хамгийн анх бол 1921 онд байгуулагдсан компани байл. Тэгээ өнөөдрийн хүртэл одоо 94-5 жилийн түүхтэй ийм компани. Зах зээлийн одоо эдийн засгийн тогтолцоонд ороод одоо мэдээж шойрыг гаргаж ингээ ажилласан байгаа. Тэгэхээр одоо бол 895 ажилтнтай. Улаанбаатар хотод 21 салбар, түүний 19 харьяанд байдаг 19 под салбаруудад үйл ажиллагаа явуулдаг. Аймгийн 21 аймгийн төв дээр бас одоо салбаруудтай 334 сумдад бас салбартай. Тэгэхээр энэ бүх одоо сүлжээгээрээ дамжуулаад Монголын одоо ард иргэдэд шуудангийн үйлчилгээг үзүүлдэг. Нийтдээ 20 орчим нэр төрлийн үйлчилгээ, 6 үндсэн үйлчилгээг бол иргэдэд одоо аж ахуйн нэгжүүдэд харилцагч нартаа үзүүлдэг. Ийм одоо улсын хэмжээний үндсэн шуудангийн үндсэн сүлжээг эзэмшдэг ийм том компани гэж байгаа. Тэгэхээр дотоодын зах зээл нь 95% дангаар эзэлдэг. Олон улсын буйхай шуудангийн зах зээл дээр болохоор 30% бол эзэлдэг. Ийм компани байгаа. Тэгэхээр үйл ажиллагааны хувьд бол тогтворчсон маш олон жил ажиллаад ирсэн. Туршлагатай, боловсруучсан хүний нөөцтэй ажиллаа одоо мэддэг удирдлагуудтай. Дээрэс нь үндсэн сүлжээ нь өөрөө орон даяар тархсан байгаа учраас энэ бол одоо энэ сүлжээгээр дамжуулаад шуудангаас гадна өөр бас үйлчилгээнүүдийг бас үзүүлэх боломж бол байд юм байлаа юм бол. Тэгэхээр ийм одоо үйл ажиллагааны цар хүрээний хувьд бол ийм компани байгаа. Яг санхүү талаас нь харах юм бол сүүлийн 5 жилийн хугацаанд хөрөнгийн хэмжээ бол жил болго 10 гаруй өсөж ирсэн. 14 оны эцэр бол 16 тэрбумд хүрсэн байгаа. Нөгөө талдаа эзэдийн хэмжээ 14 тэрбумд хүрсэн байгаа. Тэгэхээр энэ хоёрын зөрүүгээр юу гарч ирдэг вэ гэхээр үр төлбөр гарч ирдэг. Тэгэхээр үр төлбөр гэдэг нь 2 тэрбум буюу нийт хөрөнгөдөө ерөөсө 13% орчмыг эзэлж байгаа. Тэгэхээр үр төлбөр дотор ингээд аваад үзэхээр энэ дотор яг банкнаас авсан зээл байхгүй. Өөрөөр хэлбэл хүү төлдөг ч юм уу эсвэл үндсэн төлбөр эргэж төлдөг, хугацаанд шахагддаг тийм хуваартай хатуу тийм зээлийг бол аль нэгэн банк санхүүгийн байгууллага аваагүй байгаа. Тэгэхээр энэ бол өөрөө бас компани өнөөдрийг хүртэл хэр зэрэг сайн ажиллаж чадчих байсан бай тээ. Тэгээд цаашдаа бас ийм хямралын үед санхүүгийн одоо эдийн засаг агшиж байгаа ийм үед ямар нэгэн зээлгүй байна гэдэг бол бас санхүүгийн эрсдлийг яаж бууруулж чадах вэ гэдгийг бас харуулж байгаа ийм үзүүлэлт болж байгаа юм л та.
Олон нийтийн оролцоотой компани болох гээд үзээд байна шүү дээ. Тэгээ иргэд ер нь энэ хөвчлөлд яаж оролцох вэ? Ерөөсөө иргэд маань бол одоо хөрөнгийн бирж дээр арилжаа яаж хийдгүү яг тэрүүгээр л хийгдэнэ гэсэн үг. Тодруулах юм бол үнцаасны компаниуд дээр сонголтоо гэдэг дансаа нийлгэж чинь. За дансаа нийлгээд мөнгөө данссандаа байршуулчихна. Хугацааны үед анхаарах хэрэгтэй. 12 дугаар сарын 28-наас 1-р сарын 6-ны хооронд хүмүүс маань одоо мөнгөө дансандаа байршуулаад захиалга өгсөн байх хэрэгтэй. Тэгэхээр энэ хугацаанд бол анх дахь зах зээлийн захиалгыг аавна гэсэн үг. Ингээд анх дахь зах зээл дээр нийлүүлэлт хийгдээд дараа нь бол тодорхой хоногийн дараа бол хоёр дахь зах зээл бол нэгддэг юм зарчимтай байгаа. Тэгэхээр 12 сарын 28-наас 1-р сарын 6-ны хооронд манай иргэд энэ дээр одоо захиалга өгөх хэрэгтэй л гэсэн үг. Өвчлөлтөд оролцоод яваа. Нэгч хувьцаа нь ямар үнэтэй байх вэ? Нийтдээ хэдэн ширхэг хувьцаа зарагдаж байна? За нэг хувьцааг 185 төгрөгөөр тогтоосон байгаа. Нийтдээ 33 сая 859,363 ширхэг хувьцаа нэмж гаргаж байгаа. Ингээд одоо байгаа 65 сая 727 мянган ширхэг хувьцаатайгаа нийлэхээр хөгжлөгсөний дараа төрд 66% үлдэнэ. Хувьд 34% очих юм. За тэгэхээр энэ 33 сая 859 мянган ширхэг энэ хувьцааг нэгж бүрийн 185 төгрөгөөр зархаар 6 тэрбум 263 сая төгрөг босно. За энийг юунд зарцуулах гэдэг маш чухал байна. Тэгэхээр өмнөх хувьчлалын одоо жишгийг хараад байхад бол хувьчлалаас орж ирсэн орлогоо төсөв рүү хийгээд төсвөөсөө цааш нь зарцуултыг явуулдаг гэсэн. Энэ удаагийн Монгол шуудан дээр явж байгаа хувьчлал юу гэхээр энэ мөнгийг компани үйл ажиллагааг сайжруулахад ашиглана гэдэг улсын их хурлын 2015 оны 70 дугаар тогтоолт дээр заагаад өгсөн байна. 100% бүгдийг нь үү? 100%. Энэ мөнгийг одоо цаашдаа энэ компани үйл ажиллагааг сайжруулахад зориулж ашиглах ёстой шүү гэд улсын их хурлын 70 дугаар тогтоолт дээр заагаад өгсөн. Тэгэхээр энэ бол одоо таны оруулсан мөнгөтэй одоо чинь та шиг хувьцаа худалдаж авлаа гэж бодоход таны мөнгө тэр компанид ороод цаашаага өсөөд үржээд явна л гэсэн үг байхгүй. Нөгөө талд нь яадаг гэсэн гэхээр шууд төсөв рүү ороод явдаг гэсэн. Тэр юм нь бол байхгүй болсон. Тэгэхээр энэ утгаараа одоо зөвхөн энэ Монгол шуудангийн юм дээрч биш, жишээн дээрч биш, нөгөө хувьчлалт биржээр дамжуулах хувьчлах байгаа 9 компани жишээн дээр төсөөлөн дээр нь ийм байгаа. Тэгэхээр энэ удаагийн засгийн газраас баримталж байгаа, улсын хурлаас баримталж байгаа энэ хувьчлалын бодлого маань өөрөө ийм ач холбогдолтой бас байгааг бол бас энд байна. Эдийн засаг хүнд байгаа учраас төрийн өмчийн компаниудаа тодорхой үеийг хөвчлээд төсөвтөө орох орлогыг нэмэгдүүлэх гэхээс илүү компанийнхаа ирээдүйн бодлогот хөрөнгө оруулалтыг хөвчлөх гэсэн үг. Тэгэлгүй яах вэ? Тэгэхээр тэр утгаараа энэ бол маш одоо хөрөнгө оруулагчдаа бодсон тий. Дээрээс нь хөрөнгөний зах зээлээ бодсон, компани бодсон шийдвэрийг бол гаргасан байна. Тэгэхээр энийг бол бас зохон тэмдэглэх зүйтэй байх гэж бодож байна. Одоо Монгол шуудангийн хувьцааг худалдаж авъя гэж байгаа хүмүүс юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Түрүүний хэлсэнчлэн одоо нөгөө дансаа нийлгээд за хувьцаа яаж худалдаж авдаг яг тэр жишгээр авлаа гэхэд бусад хувьцаануудаас юугаар онцлог юун дээр анхаарч иж энэ худалдаа авалтыг хийх вэ? За ерөнхийдөө энэ компани маань орлого бол сүүлийн 5 жилийн хугацаанд жил тутам дунджаар 15.28% өсөд 18 онд бол 11 тэрбум төгрөгийн орлоготой ажилласан компани байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд бол дандаа өссөн гэсэн үг. Ашигын хувьд бол жил болгон ашигтай ажилласан бас. 14 онд 738 сая төгрөгийн ашигтай ажилласан. Ийм компани. Тэгэхээр бидний хувьд бол санхүүгийн талаас нь хараад үзвэл санхүүгийн эрүүл мэнд бол сайн байна гэж дүгнэж байгаа. Нөгөө талдаа энэ бол өнгөрсөн. Нөгөө талдаа та энд хөрөнгө оруулалт хийнэ гэдэг бол хувьцаанд хөрөнгө оруулна гэдэг бол ирээдүйд хөрөнгө оруулж ийнэ гэсэн үг шүү дээ. Компани ирээдүйд ямар ашиг орлого олох юм. Түүнээс та хичнээн хувийг хүртэх юм. Тэр нь өөрөө таны хувьцааны ашиг яаж өсгөх юм. Танд ямар ногдлол ашиг авчрах юм гэдэгт харж хөрөнгө оруулалт хийж байгаа. Хамгийн гол юм байна. Тэгэхээр ирээдүйд нөгөө 6.2 тэрбум төгрөгөөрөө энэ компани маань авто замын логистикийн үйлчилгээг нэг төслийг хэрэгжүүлэх юм. Мөнгө хөрөнгөө босгочоод бүтэн нэг жил орчмын хугацаанд бол бүтээн байгуулалтаа хийгээд ингээд авто замын логистик үйлчилгээ буюу энэ дотор бол бидний одоо Монгол шуудан компани удирдлагын банктай хамтарч ярилцаж хэлэлцсэний эцэст бол энэ төслийг хэрэгжүүлэх гэдэг ийм шийдэл төрсөн. Тэгээд энэ төсөл маань яг хөөхлөөр эхний ээлжинд бол Замнууд Улаанбаатарын хооронд авто замын тээврийн үйлчилгээ үзүүлнэ гэсэн үг. Одоо энгийн хэллэгээр бол илүү өргөн хүрээний хэллэгээр бол логистик үйлчилгээ гэж байгаа. Тэгэхээр энэ хооронд чиглэлээр бид нар одоо энэ Монгол шуудан компани маань өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн тээвэрлэлт хий. Улаанбаатарт ирсний дараа бас дахиад хөдөө орон нутг руу тээвэрлэлт хийх гэдэг ийм
одоо төслийг хэрэгжүүлэх юм байна. Тэгэхээр энэ төсөл маань 7 оноос яг бодитоор үйлчлэгээ зах зээл дээр санал болгоод ирсний дараагаар тодорхой хугацааны үйлчлэлтэйгээр чиглэлүүдийг нэмж явахаар бас тусгасан байна л да. Эхний ээлжин зөвхөн одоо хамгийн их урсгал байдаг Замнууд Улаанбаатар. Тэнгүүд дараа нь Улаанбаатар Мөрөн, Улаанбаатар Далан Задгад, Улаанбаатар одоо Чойр Баруурч гэдэг ийм дараалалаар төслөө хэрэгжүүлэхээр төлөвлөсөн байна. Ингээд 2019-20 он гэхэд бол үндсэн автозамын логистик үйлчилгээний сүлжээгээ Монгол шуудан компани бий болгоцсон байж байна гэсэн. Тэгэхээр эндээс хоёр зүйл харагдаж байна. Нэгдүгürt бол компани орлого нэмэгдэнэ. Ачаа тээвэр хийж байгаа юм чинь тээвэрлэлтийн орлого нэмэгдэнэ гэсэн үг. Хоёрдугаарт одоо манай газар нутаг маань маш өргөн удам. Гэтэл шуудангийн үйлчилгээний төрийн үйлчилгээ учраас иргэн болгон хурж үйлчилж явах хэрэгтэй. Тэгэхээр нөгөө талдаа хөдөө орон нутгийн амьдардаг иргэд маань тарцсан. Нэг газрын цөөхөн байдаг тийм. Тэнгүүд зөвхөн тэр одоо аймгийн дээр очиод тэр аймгаасаа сум руу аваачаад ингээд шуудан хүргэх гээд үйлчлэгээ үзүүлэх явах маш их зардал гардаг. Тэнгүүд яаж юм гэхээр одоо автозамын энэ ачаа тээврийн үйлчлэгийг үзүүлээд эхлэх юм бол ачаа тээврийг хийгээд орлого олчихно. Хажуугаар нь түнтэйгээ хамтдаад шуудангийнхаа үйлчлэгийг давхар үзүүлж байгаа юм. Тэгэхээр шуудангийн үйлчлэгээний чанар маань ч гэсэн сайжраад байна. Нэг талдаа нөгөө төрийн үйлчлэгийг бол иргэн бүрдээ хүргэх тэр үүрэг улам бүр сайн хэрэгжүүлнэ гэсэн үг. Нөгөө талдаа орлого нэмэгдээд ирж байгаа. Энэ утгаараа нөгөө компани одоо ирээдүйд хүлээгдэж байгаа орлого ашиг нэмэгдэнэ. Тэр утгаараа та хувьцаанд хөрөнгө оруулсан байх юм бол одоо хувьцаанд ханш өсөх үндэслэл бий болж байна гэсэн үг шүү дээ. Юг санхүүжүүлэх нь тодорхой юм байна тийм үү? Тэглэг байх уу? Ер нь бол энэ хувьцаа гаргах процесс гэдэг маань яаж явдаг вэ гэхээр эхлээд андеррайтерийн компани, хуулийн компани, аудитын компани, үнэлгээний компани гэдэг. Энэ дөрвөн компани дөрвөлээ тус тусдаа тухайн үнцээс гаргаж байгаа компанид дээр анализ хийдэг. Хуулийн талаас нь за энэ компаниг бүх юм хуулийнхаа дагуу явж үгүй юу? Хууль дүрм журмынхаа дагуу явсан байна уу? Хууль зөрчсөн байна уу? Дүрм журм зөрчсөн байна уу? Хэрвээ зөрчсөн том настай асуудал юм бол хувьцаа гаргахгүй шүү дээ. Болохгүй. Аудитын компани бас мөн адил. Санхүүгийн анализ хийн шүү дээ, тийм. Өнгөрсөн хугацааны дээр төлбөр тооцоо бүх юм үнэн зөв бүртгэгдэж үү? Хэрвээ буруу бүртгэгдсэн байх юм бол тэр чинь аюултай. Хөрөнгө оруулагч нарт эрсдэлтэй болоод тэр. Тэр аудитын дүгнэлтэн сайн гараагүй компаниг бол чинь биржлэг санал болгож болохгүй. Энэ бол эрсдэлтэй. Хөрөнгөний үнэлгээний компани гэдэг бол яг бодит одоо компанид эзэмшилт байгаа бүх хөрөнгүүдийг үнэлдэг. Үнэлгээг нь одоо жишээ нь 9 сарын 30-ны байдлаар жишээ гаргаж байгаа. Тэгэнгүүтээ хажууд давхар бизнесийн үнэлгээг нь бас хийдэг. Ингээд бизнесийн үнэлгээг нь ингээд бас 3 дахь чиглэлд хийж штэ. Тэгээ энэ бүгдийг нийлүүлж хагаад андеррайтерийн компани дээр яг босох хөрөнгө босгох боломжтой юу гэдэг дээр бас дүгнэлт өгдөг. Хэдэн төгрөгөөр гарвал болох уу? Тэрийг унцаас гаргаж байгаа компанитайгаа ярилцсан. Зах зээлээ ингээд судалж агаад тэдэрх болуулах юм байна. Ингээд энэ дөрвөн маань зөрүүлэн ажиллаж дуусныхаа дараагаар санхүү зохицуулах хорон материалаа өгөөд санхүү зохицуулах хорны хурлаар ороод хурал дээр асуугдаад тэрний дараа бүртгэх юм бол хувьцаа гардаг. Бүртгэхгүй бол хувьцаа гарахгүй. Тэгэхээр ийм олон шат амжилгаар нэгдүгürt орж явдаг. Хоёрдугаарт энэ олон шат амжилга маань өөрөө хөрөнгийг боддоор үнэлэгдэх, компани бизнесийг боддоор үнэлэгдэх, хууль эрх зөрчиндөө бүх зүйл нь явж амжилт эрсдэлгүүд байгаа гэдгийг баталж өгч байгаа. Ийм бүр системинд ажилт юм аа. Тэгэхээр энэ олон шат дамжлагын эрдэмтэд бол гарч байгаа ийм хувьцаа гэх гэсэн үг л. Яагаад Монгол шуудан компани хувьцаа хөдөлж авах ёстой юу гэж асуух чинь саяных дээр тайлбарлах шиг боллоо. Өөрөөр хэлбэл өнгөрсөн 5 жилийн турш ашигтай ажилласан гэдэг нэг хэрэгжсэн ирээдүйд яах вэ? Ирээдүйд миний хувьцааны үнц нь хэр өсөх вэ гэдэг дээр л саяны төлөвлөгөөнүүд одоо хариулт өгч шиг боллоо л. Тийм. Тэгээ яг би бол нарийн тоо баримтуудыг энд дурдна гэвэл гүцэхгүй. Тэгэхээр би гол тоо баримтуудаас бидний одоо анализаар харахад бол энэ логистик үйлчлэгийн төсөл маань хэрэгжээд явна нэг талдаа. Нөгөө талдаа одоо шуудангийн зах зээл дээр үйлчлэгээ үзүүлж байгаа үйлчлэгээндээ бас нэмэгдүүлнэ шүү дээ. Ингээхээр энэ компани маань ирээдүйд бол хоёр үндсэн одоо бизнесийн шугамаас орлого олдог компани болж хувирна гэсэн үг л дээ. Шуудангийн үйлчлэгээл ачаа тээврийн үйлчлэгээ. Тэгэхээр энэ хоёр маань нийлээд 2020 он гэхэд одоо бидний гаргасан тооцоо бол 2020 он гэхэд нийлэхээр одоогийн орлогоос орлого бол 123% нэмэгдэх тооцоо гарсан байна. 2020 он гэхэд. Цэвэр ашиг 238% нэмэгдэх тооцоо гарсан байна. Одоо энэ төсөл маань амжилтаар хэрэгжснээр.
Цаашаага 2025 он хүртэл бид нар одоо хөрөнгөний үнэлгээний компани, бизнес үнэлгээний компанитаа ингээд нийл хамтарч хагаад 2025 он хүртэл анализыг бол хийсэн. Тэгэхээр ийм анализ дээр тулгуурлаж одоо гарч байгаа. Тэгэхээр орлого ашигын хувьд бол ийм өсөлт бол ажиглагдана. Цаашдаа энэ компанийн хувьд банкнаас дахиж нэмж зээл авах тийм эрэлт хэрэгцээ шаардлага бол яг өнөөдрийн энэ байдалд бол харагдахгүй байгаа. Гэхдээ магадгүй дахиад өөр илүү ашигтай төсөл гарч ирүүлтэй магадгүй. Илүү ашигтай төсөл гарч түүнийг өөр газар санхүүжүүлэх одоо хөнгөлөлттэй зээлэр ч юм уу энэ маань төрийн өмчт компани учраас магадгүй төрийн улс хоорондын гэрээгээр одоо хөнгөлөлттэй бүр хямдхан хүүтэй юм зээлэр төсөл хэрэгжүүлэх шаардлага гарвал тэр үед бол мэдээж бас зээл авах шаардлага гарч магадгүй. Одоо худалдаалагдана гэдэг нь нийт хэмжээний 34% гэдэг өөрөөр шийдвэр гаргахад хэр нөлөөтэй хувь хэмжээ? Маш чухал асуулт та асуулаа. Тэгэхээр 34% гэдэг бол компани тухайн хуулиараа хяналтын багц болж байгаа. Хяналтын багц. Нөгөө талдаа 66 оноор төрдүүлтэн. Тэгэхээр энэ компанид цаашаа ингээд амжилттай явахын тулд зөв хөрөнгө оруулалтын бүтэц аягүй чухал байна. Нэг одоо том хөрөнгө оруулагч ганцаараа тэнд ингээл бүх шийдрийг гаргаад бусдыгаа сонсохгүй бол энэ өрөөсгөл. Хитрхи ингээд тараад нөгөө хувьцаанууд нь тараад тэгээд нөгөө хувьцаа эзэмшигчд хоорондоо нэгдэж чадахгүй шийдвэр гаргаж чадахгүй бас энэ өрөөсгөл болоод ирж байгаа. Тэгэхээр 34-66 гэдэг бол яг хамгийн оновчтой шийдэл гэж бидний зүгээс бол харж байгаа. За яагаад вэ гэхээр 66% эзэмшиж байгаа төр 34% эзэмшиж байгаа одоо хөрөнгө оруулагчтай хэрэг сонсохгүй тий. Ингээд өөрсдийнхөө шийдвэр гаргаа яваадах юм бол 34% эзэмшиж байгаа тэр хувьцаа эзэмшигчд бол өөрсдийнхөө эрх ашигыг бас хамгаалах эрх зүйн бололцоонд компани тухай хуулийн дээр тэр байж идэг 34% эзэмшиж байгаа гэдэг утгаараа. Тэгэхээр энэ бол шинээр орж ирсэн хөрөнгө оруулагч бас өөрийгөө хамгаалах боломжийг олгож байгаа. Хувь тоо нөгөө талдаа төр бас давуу эрхээ авч үлдээд 66 дийлэнхээ авч үлдээд цаашаа явах бас боломжийг олгож байгаа хувь. Дээрээс нь энэ бол яг харгуй стратегийн салбар гэж ярьдаг. Тийм стратегийн салбар. Тэгэхээр стратегийн салбарыг бас ховжлох нь зөв буруу гэдэг бас маргаа өрнөдөг шүү дээ. Манайд ч төдийг олуулсч бас ялгаагүй. Тэгэхээр энэ дээр бол төр өөрөө 66%-ыг аваад үлдчихэж байгаа учраас шийдвэр гаргах эрх нь хэвээрээ л үлдчихэж байгаа. 66% төртөө үлдчихэж байгаа учраас. Тэгэхээр хөгжлөсний дараа төр гол шийдвэрүүдээ гаргаад явна. Тэгэхээр нөгөө хөрөнгө оруулагчид шийдвэр гаргах ямар боломж үлдчихэж байгаа гэсэн үг. Дахиад тодруулаад та хариулаач. Тэгэхээр 66%-ыг гол шийдвэрүүдээ гаргаа явна. Гэхдээ төр магадгүй буруу шийдвэр гаргах гээд байвал тий жижиг хөөцөө эзэмшигчд хохиролтой шийдвэр гаргах гэдэг. Тэдний эрх ашигыг хөндсөн шийдвэр гаргах гэдэг 34-ийг эзэмшиж байгаа одоо хөрөнгө оруулагчид тэн дээр дуурахад хүчтэй байж чадна гэсэн үг байна. Тэгэхээр мэдээж зөв шийдвэр гаргаж байгаа бол хоёр талын хөрөнгө оруулалт хоёулаа гараа өргөөл цаашаа явна шүү дээ. Харин буруу шийдвэр гаргаж байгаа бол энэ дээр ийм хамгаалах процесс нь байгаа гэсэн. Дээрээс нь түрүүн компани тухайлыг 12 онд шинжилсэн, үнцаасны зах зээлийн тухайлыг 13 онд шинжилсэн. Дээрээс нь санхүүгийн зохицуул хороо гэдэг бүх бүтээний зах зээлийг зохицуулдаг хороо байгуулагдсан байна. За мөн хамгийн сүүлд гэхэд одоо хөрөнгө оруулалтын эрх ашиг хамгаалах албыг жишээ нь санхүүгийн зохицуул хороо нээгээд ажиллуулж байна. Тэн дээр хүмүүсээс хөрөнгө оруулагчтай санал гомдлыг авч байна. Тэгэхээр нөгөө жижиг хөрөнгө оруулагчдыг хамгаалах тэр механизм нь бол өмнө 5 жилийн өмнөхтэй харьцуулаад үзэхэд үнэхээр сайжирсан, дээшилсэн байгаа. Тэрийг зүгээр яг олон нийт төдийлөн сайн мэдэхгүй байгаа. Тэрнээс яг компани тухай хууль үнцаасны зах зээлийн холбогдох дүрм журмуудыг аваад үзэх юм бол хариуцлага хяналтын тогтолцоо сайжирсан. Дээрээс нь мэдээлэл тодлолт маш сайжирсан шүү дээ. Тэрийг хамгийн гол зүгээр хэрэгжүүлэхгүй л нэг тийм дутагдал байгаа юм. Тэрнээс байхгүй шинжлэгдээгүй болохгүй байгаа тийм одоо муу хуультай орон бас биш шүү дээ манайх уул нь. Тэгээд энэ дөр л хэрэгжүүлэх шаардлага байгаа гэсэн үг юм бол. Энэ хөрөнгө оруулагчид хувьцаа худалдаж авчаад тэд яаж одоо нэгдэж компанид л ажиллах хэвээр. 34% гэдэг маань иргэд бол ингээд баг багаар аавна. Тэгэхээр иргэдийн хувьд бол одоо 0.1%, 0.1% ч гэх юм л хувь орно биш үү те. Тодорхой орно. Тэгэхээр энэ дээр чи өөрөө нөгөө талдаа институционал хөрөнгө оруулагчдаг ч бас байж байгаа. Тэд нар бол одоо юу гэдэг 10%, 15% ч гэдэг юм ингээд ховчлаад аавна гэсэн үг л дээ. Тэгэхээр тэр хөрөнгө оруулагч нар чинь өөрсдөө одоо 10% ч юм 15% гэсэн магадгүй 20% ч юм эзэлж байгаа эзлэх юм бол тэд нар нийлээд одоо чинь төлөөлөл өдөртөх зүйл дээр гишүүдээ гаргаж болох байхгүй. Тэгэхээр ерөөсөө хоорондоо нэгдэх нийлэх асуудал байгаа даа энэ дээр бол.
санал нийлэх асуудал байгаа. Тэгэхдээ мэдээж бодит амьдралд бол бас олон талын санал нэг дор нийлнэ гэдэг бол бас хэцүү байх. Гэхдээ яг үнэхээр компанийнхаа цаашдаа ирээдүг бодож байгаа тийм шийдвэр гаргахыг хүсэж байгаа бол ер нь бол одоо яа гэсэн үг л дээ. Нэгдэх байх гэж бодож байна. Тэгээд бас нэг зүйлийг хэлэхэд одоо тэр өмнө явцсан ховчлол бол өнгөө өгсөн шүү дээ, тийм ээ. Ягаан цэнхэр тасалбарыг өнгөө өгсөн. Энэ тараацсан тийм. Нэгш төгрөг халааснаас нь гараагүй. Одоо энэ Эрдэнэс 5-7 байна тийм. Бас нэгш төгрөг халааснаас гаргаад өнгөө тараад өгсөн. Гэтэл энэ маань өөрөө хүн мөнгөө төлөөд авч байгаа зүйл. Хэрэг та одоо 10,000 ширхэг хувьцаа авч байгаа сая 850,000 төгрөг төлөөд авч байгаа. Тэгэхээр хүн мөнгөө төлсөн учраас араас нь тийм хариуцлагатай ажиллах байхгүй тий. Араас нь нөгөө миний мөнгө яаж, үнц нь яаж, өсч гинөө яаж, буурч гинөө тий. Энэ одоо манай удирдлагууд зөв зүйтэй шийдвэр гаргаж гинөө үгүй юу гэх. Ингээ араас нь эн чинь нөгөө эзэнтэй болчихж байгаа байхгүй юу. Тэр утгаараа бол бидний хувьд бол энэ дээр шинэ хөрөнгө оруулагчид орж ирснээрээ жижигүүд ч орж ирнэ, бас институционал томоохон хөрөнгөл орж ирнэ. Эдгээр ингээд орж ирснээрээ энэ компани засаглал сайжрна гэж бол харж байгаа. За засаглал сайжрна гэдэг бол төрийн өмчийн компанид хамгийн ихэнд илэрхий эерэг үр дүн юу гэхээр өргүү зардлууд буурна гэсэн үг шүү дээ. Бид нар одоо маш их ярьдаг те төрийн өмчийн компани өргүү зардал гаргаж ирнэ л. Тэгвэл бид нар 34% дээр олон нийтэд өгөөд тэрнийхээ дагуу нөгөө бижлэр хувьцаат компани болцохоор чинь бүх тайлан, баланс, үйл ажиллагааны мэдээлэл бүгд хуулийнхаа дагуу ингээд ил тод болоод ирнэ. Тэгэхээр чин дэрэн дээр нөгөө өргүү зардал гарах асуудал маань наацхан шийдэгдэж эхлэх байхгүй. Тэгээд цаашаагаа ингээд тэр төслөө цаашаа сайн хэрэгжүүл ингээд яг бүр орлого ашиг нэмэгдээд явна гэсэн. Тэгэхээр бидний хувьд бол энэ зөвхөн нэг 6.2 тэрбум төгрөгийг босгоснороо энийг бид нар ховжил амжилттай болж байна гэж бол үзэхгүй байгаа. Энэ мөнгийг босгосон мөнгөөрөө зөв юм хэрэгжүүлээд тэгээ миний түрүүчээ ярьсан тэр тоонууд тий одоо таамаглагдсан байгаа тоонууд 5 жилийн дараа бодит амьдрал дээр яг ингээ харагдаад тэрний дараа бид нар за энэ ховчлол үнэхээр амжилттай болжээ. Одоо ашигтай болсон байна. Хөрөнгө оруулагч нартаа ч хэрэгтэй зүйл болсон байна. Хөрөнгөний зах зээлдээ ч хэрэгтэй зүйл болсон байна. Засаг маань ч гэсэн зөв шийдвэр гаргажээ гэдэг дүгнэлтийг бол өгнө гэж харж байгаа. Тэгэхээр бол бид нар нөгөө ховчлогдоод хөрөнгө босгосны дараах хугацаанд бид нар бас энэ компани үйл ажиллагааг олон нийтэд үйл ажиллагааны талаар мэдээлэл олон нийтэд хүргэх, ил тод байлгах, санхүүгийн шинжилгээ юмнууд хийх гэдэг дээр бол бидний хувьд манай компанийн хувьд бол манай зах зээл дээр ажиллаж байгаа компаниудын хувьд бол ажиллана гэж хэлж байгаа. Эдийн засаг тийм ч сайхан дүр зурагтай харагдахгүй байгаа. Эдийн засгийн хүндрэлтэй үед юу нэгж хөрөнгө оруулах нь оновчтой шийдвэр мөн үү гэдэг дээр хүмүүс эргэлзэж байгаа. Ер нь бол яг одоо 8 оноос нэг 10 11 он хүртэл энэ дэлхийн зах зээлдээ том ямарл боллоо. Манайд ч гэсэн 9 оноос нэг 8 оны дунд үеэс 9 оны эцэс хүртэл бас нэг нөхцөлөд эвгүй байлаа тий. Яг энэ үед ингээд эргээд хувьцааны үн ханшуудыг хараад үзэхэд хямралын яг энэ ёроолын үед, ийм хүнд үед хувьцаанд хөрөнгө оруулсан хүмүүс эргээд эдийн засаг сэргэх үед бол маш их хэмжээний өгөөж хүрсэн байдаг. Чи би зөв Монголын жишээг яриа л да. 9 оны 7 сард одоо энэ топор индексийг ярьдаг те бид нар. Энэ индекс 4700 байсан. 11 оны дунд үе гэхэд энэ индекс 23000 болсон байсан. Ерөөсө 2 жилийн хугацаанд л 5 дахин өссөн. 5 дахин өссөн. Тэгэхээр эндээс би юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр хямралын үед бол нөгөө хүмүүс мөнгөгүй болоод аж ахуйн нэгжүүд гэдэг нь мөнгөгүй болоод тэгээд тэр хувьцааг худалдаа авах мөнгө нь одоо логикоор бол багасгах нь л дээ. Тэгээд ирэхээр хувьцааны үн бодит үлгээс буурсан байж идэг. Одоо н хоёр дахь зах зээл дээр арилжаалагч байгаа хувьцаанууд юу нэ штэ. Буурсан байж идэг. Тэгээд яг эдийн засгийг эргээд сэргээд мөнгөтэй болоод ирэх үед тэр нь 94% өсдөг. Ийм зөв зөвхөн. Жишээлбэл одоо та ирээд жишээлбэл 2009 оны тэр дунд үеэс 11 оны дунд үе хүртэл тэр топ 20 дотор байгаа зөвхөн энгийн харж байгаа сайн гэж өөрийнхөө одоо судалж дүгнж гаргаж ирсэн тэр компаниудаар үнэхээр сайн компани сонгогдсон бол мөнгө чинь бол бүр 10 15 дахин өсөх боломж байсан. Тэгээд энийг бол тухайн үед бол хүмүүс нэг тийм гэж мэдрээгүй. Тэг ингээд өнгөрсөн. Энэ бол би бол хувьдаа юу гэж боддог гэхээр хүмүүс үнэхээр мэдээлэлгүйгээсээ болоод ийм боломжуудыг алдаад байна л гэж боддог. Тэрнээс тэнд бол үнэхээр тийм том өсөл байсан гэж байсан. Тэгэхээр яг одоо бол нөгөө хямралын бас доод үе. Үргэлжилж байна те. Ёроолын орчимдоо ингээд явж гин гэдэг шүү дээ те. Тэгэхээр эргээд эдийн засаг сэрэх үед нөгөө хувьцааных нь маань үн маань эргээд одоо өндөр хуваар өсөх боломж харагдаж байгаа.
За Тэгээд баярлалаа. тийм хамгийн сүүлд нэг юм нэмж хэлгээд харамсалтай нь яг хямралын үед хүмүүс мөнгөгүй байдаг учраас хангалттай хэмжээний ашигтай хувьцаанд хөрөнгө оруулалт бол хийх илүүдл мөнгө байдгүй. Гэхдээ энэ бол нөгөө талдаа маш том боломжийг алдаж байгаа хэрэг болдог. За Монгол шуудан компани 34%-ийг хувьчлах гэж байгаа. За энэ хувьчлалын захиалга 12 дугаар сарын 28-наас 1-р сарын 6-ны хооронд явагдах юм байна. Тэгээ яагаад Монгол шуудан компанийг хувьчлах гэж байгаа юм бэ? Энэ хувьчлалтаа яагаад хөрөнгө оруулах хэрэгтэй юм бэ гэдэг дээр үзэж та бүхэн. За Монгол шуудан компани хувьчлалын андраатар дээр нь ажиллаж байгаа. За үнэт цаасны Гавли үнэт цаасны компани хөрөнгө оруулалтын шинжээч Мөнх Эрдэнэ тодорхой мэдээлэл өглөө. Санаа сайжрын ажлын амжилт хүсье. За баярлалаа. Хамт байсан үзэгч та бүхэнд баярлалаа. Ярилцлагын түрээд өндөрлөө.